гүшүүд санаачлаад одоо энэ нээлттэй сонсголол багсуудлуудаар энэ аптекийн гэрээ бүх юм ярих асуудал бол нээлттэй гадаад дотоод бодлого альч асуудлаар хэлцэж болно. За өчигдөр бол үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн ажлын албанаас мэдээлэл ирвэж аптекийн ямар ч гэрээг хилцэж нууцад авах шийдвэр гаргаагүй гэдэг юм шинжээчийн дүгнэлт гаргаснаа танилцуулсан. Хилцээгүй байлээ, танилцаагүй байлээ. Үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн гишүүд нь ч гэсэн тэгж хэлж байна. Үй үй том үндэсний бүтээн байгуулалтыг өрнүүлэх, хөгжүүлэх тийм бодлогын зөвлөмжүүд гаргаж идэг болохоос биш. Одоо хууль хэрэгжүүлэх, хууль биелүүлэх ажлыг үндсэн хуулиар үндэсний аюулгүй байдлын зөвлөлд хэрэгжүүлдэг бай нууцтай.